бодоод явдгаа. За тэгэхээр 24 оны мөнгөний бодлого бас орж ирж байна. За тэгэд энэ мөнгөний бодлого чинь Монгол улсын нийт ард иргэдэд яг ямар эерэг одоо өөрчлөлт үр дүн авчрах вэ гэдэг асуултыг Монгол банкны ерөнхийлөгч бас асууя. За энэ Монгол банкн дээр одоо энэ ипотекийн одоо зээлийн одоо хөтөлбөрийг хэрэгжүүлээд ингэ явж байгаа. Энэ нь бол зөв гэж ингэж харж байгаа. Тэгэхээр одоо аль нэг яам руу ингэ яваад тэнд одоо шин мэдхгүй улсууд яваад энэ одоо юу болох вэ? Тэ мэ. Тэгэхээр энэ ипотек төр нэмэлт их үүсвэр байгаа мó эсвэл зээлийн эргэн төлөлтөөсөө ингэ энэ асуудалч явах юм уу? Ер нь бол их үүсвэр дутагдаад байгаа шүү дээ. Бага гэдэг нь тодорхой байгаа. Тэгэхээр энэ дэр мөнгөний бодлогот энэ чи орд юм уу ордгүй юм? Ипотек зээл авах гэдэг бол ер нь хуучнаар бол ер нь арын хаалга болчлаа шүү дээ. Алдахгүй. Орё гэд авъя гэд ипотекийн зээлд хамрагдъя гэд маш хүнд болчлоо. Энэ бодлого яагаад энэ дэр гацаад байгаа тал дээр нэг хариулт авъя. За Монгол банкны одоо онилж явах ёстой нэг гол зүйл бол энэ инфляц. Инфляц чинь та хэдгүй энэ статистик хүмүүс яаж гаргаад байдгийг мэдэхгүй. Юмны үнэн даабал талдад өсөөд байдаг. Инфляц чинь нэг оронтой таан руу гарга хариугаар орчих гээд байгаа юм л яриад байгаа юм. Энэ яагаад ийм зөрүүтэй байна? Инфляцийг боддог юм чи ерөөсөө тэр хідэн хүнсний бүтээгдэхүүний чинь үн шүү дээ. Мах, гурил, сүү, ногоо. Тэгээ эдгээр чинь ингээ үнэн нь одоо мэдхгүй 12 мянгаас доош үнэтэй мах байгаа мó. Гурилын үн яг даабалдаад нэмэгдсэн байгаа. Тэгээд энэ дэр яаж инфляц чи 1% руу төгчөд байгаа. Энийг нэг тодорхой харуулж өгөөч. За хоёрдугаар тэр инфляцийг барихын тулд та Монгол банк байна нэг мөнгө Монгол улсын мөнгийг барьж байгаа газар байна. Ямар төсөл хөтлөөр хэрэгжүүлэх гэж байна? Инфляцийг онилсон. Одоо энэ дэр энэ хүнсний хангамж гэдэл энэ улсын хурал дээр нэг тогтоол батлагдаад явсан. Тэгээд тэр үед би маш олон удаа хэлсэн. Энэ мөнгий чинь яг энэ төсөл рүү гарах мөнгийг гаргаж их гол банк, гол газар энэ Монгол банк чинь тоглолтод орохгүй шүү дээ. Тэгээд одоо орсон уу? Энэ дэр яг ямар одоо арилжааны банкуудтайгаа яаж бодо хамтарч ажиллаж байгаа вэ гэд. За хөдөө орон нутгаас иргэд ярьж байна. Ер нь нэг л юм нэг л болохоо болчлаа шүү. Юм хийгээд мөнгө нь ирэхэ байлаа. Юм худалдаж авдаг, гараа бүтээгдэхүүн мах цах нэдлаач гэсэн авдаг хөнгөө боллоо гэд. Эн чинь танаа энэ явуулаад байгаа хатуу мөнгөний бодлоготой ч хамааралтай л байгаа шүү дээ. 13% дээр авчирсан нэг хэсэг нэг махаа идчихэж зээлийн хүүг тэтгэврийн зээл, малчны зээл, энэ бизнесийн зээлүүдийн хүүг нэг овоо доош оруулж ирсэн. Одоо буцаага тавиад байна. Маш өндөр зээлийн хүр ороод ирсэн. Тэгэд эн чинь ямар бодлого юм бэ? Ковидын үе юм уу гэд тэр нэг юм ярддаг үе юм ч юм бол өнгөрцөн. Монгол улс одоогоор энэ дайм байлдаа алга энэ мөнгөнийхөө бодлогын хүүгээ жоохон багсгасгаад энэ зээлээ чөлөөлөөд энэ аж ахуй нэгжүүд рүү мөнгөний урсгалаа урсах энэ бодлого чинь явахгүй мó. Одоо бүх банкуд ч зээл гарах ямар ч сонирхол алга бодлогын хүү юм өндөр байхад. Тэгэхээр зээлгүй компаниуд ч ямар ч үйл ажиллагаа явуулж чадахгүй. Тэгээ үйл ажиллагаа явуулж чадахгүй байгаа хувийн хвшлийн яаж энэ нийгмийн даатгал татвар ашиг олж ах вэ? Энэ дээр ямар бодлого байна гэсэн асуултуудад тодорхой хариулт авъя. За 83. За ажлын хэсгээ танилцуулъя. Бадрангийн хавсрын Монгол банкны ерөнхийлөгч Дэмэл Тишийн сайхан санхүүгийн зохицуулах хорооны дарга Монгол банкны дэд ерөнхийлөгч Ганболдын Инх Тайван Монгол банкны ерхий эдийн засгийн доо жуугийн ган очир Монгол банкны мөнгөний удирдлагын газрын захирал Баяр Сайхны Баяр Даваа Монгол банкны бүтцийн өөрчлөлт бодлогын газрын эрслийн үнэлгээний хэлтсийн захирал Готуу Сүрэнгийн Борхуу Монгол банкны нөөцийн удирдлага санхүүгийн зах зээлийн газрын захирал Атар Баатрын Инхчин Монгол банкны хөвлийн төлөөлөгч Давдоржи Ариуна За Бэдрэнгийн тавхсрын 83 хариулъя. За тухайн гишүүний асуултанд хариулъя. Тэгээ 2024 оны мөнгөний бодлогын үндсэн чиглэл 3 бүлэг ийм
залтуудтай байгаа. За эхлээд макро эдийн засгийг тогтворч болох. Дараа нь санхүүгийн салбарын доктортой байдлыг. За гурав дахь бүлэг залт нь бол санхүүгийн салбарт дэд бүтцийг илүү төгөлдржүүлж хөгжүүлэх гэдэг. Тэгээ ямар өөдрөг үр дүн гарахаар залтууд энэ 24 оны мөнгөний бодлогт орсон байх хэрэг. За нэгдүгürt би инфляцийн зорилтыг хэлин энэ 23 оны инфляцийн зорилт бол инфляцийг нэг орнтод оруулах гэдэг тийм юм ерөхи залттай мөнгөний бодлого байсан. За 2024 онд бол бид эргээд нөгөө наривчлсан яг зорилтод тоотой инфляцийг өнлсөн энэ бодлогоо эргээд үргэлжлүүлэх гэж байгаа. Тэгээд тэр утгаараа 2024 онд инфляцийг 6% голчтой нэмэх хасах 2 гэсэн энэ зорилт руу мөнгөний бодлого чиглүүлж ажиллана. Тэгэхээр одоо өнөөдөр дэлхийн бусад улсуудад байдаг яг л тэр мөнгөний бодлогын зорилтыг тавиад тэрнийг зорьсон аль хор тэр инфляцийг тэр 6 одоо голчтой тоо руу богино хугацаанд аваачих ийм мөнгөний бодлого явуулна. Тэр утгаараа ерөнхийдөө зорилт руу ортлоо бол ерөнхийдөө мөнгөний хатуу бодлого бол үргэлжлээд явна гэсэн ийм зорилготой явж байгаа. За мөн ялангуяа гадаад төлбөр тооцоо бол их одоо гадаад худалдаа хөнгөвчлөх үүднээсээ гадагшаа Монгол улсын экспортыг дэмжих тийм төлбөр тооцооны ийм шинэ механизмыг нэвтрүүлэх ийм зорилтыг бас тавьсан байгаа. За өөр нэг зүйл нь бол илүү их ногоон эдийн засгтай, ногоон бизнес рүү чиглэсэн, ногоон зээлийг төлхөө гарах ийм зорилтууд бас тусгагдсан. За мөн банкны секторт өнөөдөр 12 арилжааны банк байгаа бол илүү гадны банкны оролцоог өрсөлдөөнийг нэмэгдүүлэх үүднээс гадаадын банк санхүүгийн салбарыг 24 онд бол багтааж оруулж ирэхээр бас ийм зорилт тавиад ингэ явж байгаа. Тэгэхээр ИРГ одоо эдийн засгт ИРГ нөлөө үзэр ийм томоохон зорилтууд бол энэ 24 оны мөнгөний бодлого дотор туссан явж байгаа. За хоёр дахь асуултын үед бол ипотекийн зээлийг олон энэ ондоо багтаа засгийн газартаа шилжүүлэх байсан. Хэдийгээр засгийн газар шилжүүлэх ийм зорилт байсан боловч яг засгийн газар дээр хүлээж авах тэр тодорхой агентлаг юм уу байгууллага байхгүй байгаа учраас өнөөдөр ингээ Монгол банк бол энийг одоо үргэлжлүүлээд явж байна. А тэгэхдээ бол шинээр мөнгө гаргахгүй байгаа. Одоо энэ он төлөгдөж байгаа их усрийн л эргээд гаргаа явж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө дунджаар бол одоо зээлийн иргэн төлөлтөөр сарда нэг 35-аас 45 тэрбум төгрөгийн их усөр эргэж орж ирдэг. За энэ их усрийн нэг буцаад гаргаа явж байгаа. Энэ утгаараа бол жилдээ нэг 500 тэрбум төгрөгийн л ийм их усөр бол зах зээл рүү санхүүжилт маягаар овж байгаа. За өмнөх жилүүдийн дунджаар бол ерөнхийдөө нэг 700 тэрбум төгрөг байсан бол одоо тэр дунджаас арай бага байгаа учраас бол одоо нэлээд тийм одоо очер гэдэг юм уу дараалал үүсэж байгаа зүйл байгаа. За бидний өнөөдөр авсан судалгаагаар бол орон нутгад бол ипотекийн зээлд хамрагдах гэж байгаа хүний одоо шийдвэр нь гарснаас хойш бол нэг сарын дараа одоо зээл нь гарах маяг ингээд явж байна. За Улаанбаатар хотод бол зарим банкуд дээр бол баг 10 сар хүртэл ингээд бас очер дугаар үүссэн ийм зүйл байгаа. Гэхдээ нэгэнт одоо инфляци юм өндөр байгаа үед Монгол хэл зүгээс бол мөнгө нийлүүлж шинэ их үүсвэрийг зах зээл рүү гаргах юм боломжгүй учраас бид эргэн төлөлтийн хэмжээгээр л ингээд гаргаад явж байгаа. За инфляциг бол өөрөө Монгол банк өөрөө онилцоод өөрөө бол тооцох нь бол бас юм сонирхлын зөрчил үүсэх гэдэг үднээсээ олонсод бол инфляциг тооцдог энэ аргачлалаар бол Монгол банкнаас тустай байхаар үндэсний статистикийн хороо ингээд тооцоод аргачлалынхаа давуу тооцоо явуулдаг. Тэр утгаараа Монгол банк бол энэ инфляциг тэд байна, ийм байна, энэ байх ёстой гэдэг юм уу, ийм тооцоолт нь ерөөсөө ордог. За өнөөдөр үндэсний статистик хороогоор инфляциг тооцож байгаа аргачлал бол дөрөв Монгол улсын иргэд аж ахуй нэгж одоо нийт бараа үйлчилгээний нэг 410 за бидрэнгийн тавсар 83 гүцэж явуулъя. А 410 тийм нэр төрлийн бараа бүтээгдэхүүний дундаж үнийг гэдэг авч явж байгаа. Мэдээж хүнсний бүтээгдэхүүн дээр инфляциас бол өндөр байгаа. За би бас түрүүн бас хэлсэн төсөл хөтөлбөрийн үед бол Монгол банк өөрөө инфляцийг онлоод хатуу бодлого явуулж байгаа үед бол төсөл хөтөлбөрийг санхүүжүүлэх маягаар бол мөнгө нийлүүлэхгүй байгаа. За өнөөдөр энэ хүнсний хувьсгал буюу хүнсний аюулгүй байдлын хүрээнд хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүд бол арилжааны банкн дээр байгаа өөрийн их усүрээр нь одоо чөлөөтэй их усүрээр нь энэ хөтөлбөр өөрөө явж байгаа. Тодорхой хэмжээний хүүний хөнгөлөлт датасыг бол үзүүлээд явж байгаа учраас бол зээл бол гараад явж байгаа. За орон нутагт одоо ерөнхийдөө зөвхөн орон нутагч гэлгүйгээр за энэ Монгол улсын хэмжээгээр бол одоо нэгэнт мөнгөний хатуу бодлого явж байгаа гэдэг утгаараа
одоо ер нь зээл одоо санхүүжилтийн олдоц бол нэлээ мэдээж одоо хомсдолтой байгаа гэж хэлж болно. За ер нь бол Монгол банк бол одоо зээлээ өөрийнхөө зорилттой төвшөндө орч ертөл нь бол хатуу бодлого үргэлжлүүлэхээс өөр одоо сонголтгүй байгаа гэж хэлнэ. Тэгэхээр энэ бол одоо зөвхөн Монголд улсад ч биш одоо энэ цаг үед бол дэлхийн нийтээр инфляцтай тэмцэж байгаа гэдэг утгаараа дэлхийн бүх төв банкуд ингээд нэлээ хүүг өсгсөн мөнгөний хатуу бодлого явуулж байгаа. Тэр үүндээ ер нь бол ойролцоол юм бодлого хэрэгжинэ. За тухайн гүшүүн тодруулъя. За мөнгөний бодлого чи яг хэд байх юм бэ? 24 он дээр. Энийг нэг тодорхой хариулаа таач. Хизээ сулруулж эхлэх юм бэ? Энэ төсвөө та яаж сайн харсан уу? Төсвийн орлого бүрдүүлэлтэн дээр аж ахуй нэгжүүдээс тэр татвар дээрэс нь нийгмийн даатгалын өр татврын өр эдрийг маш их хэмжээгээр дайчил өсө батлагдсан шүү дээ. Тэгэд энэ аж ахуй нэгжүүчээ зээл хийж бизнес явуулахгүйгээр яаж энэ төсвийн мөнгийг бүрдүүлэх юм бэ? Энэ дээр нэг тодорхой хариулт өгөөч. Дээрэс нь инфляцийг гээд одоо хүнсний бүтээгдэхүүний инфляц гэж байхгүй шүү дээ. Инфляц нэг л инфляц байгаа. Тэгээ 1 2 3 дарах зүйлүүдийг нь ихлас бид нар хууль хүртэл батлаад 500 гаруй тэрэм төгрөг мөр гаргаад явуулсан. Тэгээд ямар нэгэн эн чинь Монгол банк шүү дээ. Монголд мөнгөний бодлого явуулж байгаа бид нар тусгаар болсон. Тэгээ энэ рүүгээ чиглэсэн бодлого явуулахгүй ингээд хуруугаа хомчоо гараа хомчоод ингээд суугаад явах энэ бодлого чи ер нь зөв юм уу? Тэрийг За 83 логсрын ерх хэлэгч харуулъя. За логш асуулт тодтож хариулъя. Тэгээ 2024 оны төсөв бол ерөөхдөө 20% ингээд тэлээд орж ирж байгаа. Таван их нэгдэр ингээд нэмэгдэж байгаа юм том төсөв байгаа. Тэр нэгэнт ингээд эдийн засг руу төсөөр дамжиж орох одоо мөнгө санхүүжилтийн хэмжээний юм том байгаа учраас төв банкны зүгээс одоо бодит секторын эдийн засг одоо өөр мөнгө нийлүүлэх боломж нь бол ерөөсө байхгүй. Яг дуудвал инфляц өөрөө зорилттой Монгол банкны зорж байгаа тэр төвшнөл орж ирэхгүй байгаа учраас тэр утгаараа бол одоо төв банк бол ямар нэг төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлжүүлнэ гэдэг нь мөнгө гаргах бол ямарч боломж болцоо байхгүй. За инфляц сая 10 сарын эцэст 9% гарсан. Ингээ 9% гарсан энэ 9%-ийн 50% нь 20 гаруй нэр төрлийн бараа бүтээгдэхүүн байгаа. За тэрэн дотор нэлээд том жин эзэлж байгаа нь бол ерөөхдөө 3 бараа байгаа. Мах, гурил, сүсгүү гэдэг. За мах гурилийн хувьд бол Монгол улс өөрөө би өөрийгөө 100% хангах юм боломжтой бүтээгдэхүүн. За сүү бол яг хуу зуны улирлын шинжтэй юм зүйл байгаа. Тэгээд За Монгол банкны хэлэлц гүцэг харуулъя 83. За өнөөдөрлөгийн хувь 13% байгаа. Инфляц 9% байна. За Монгол банкны зорж байгаа зорилт бол 6-8% руу энэ коридор л оруулах юм зорилго барьж байгаа учраас бол бодлогын хүү хэрвээ инфляц 6-8% энэ хэмжээнд орж ирэх юм бол бодлоготлогын хувь бол зөөлрүүлэх ийм боломж тэр үед л үүснэ. За энэ хоёрын бачаар гүшүүн асуултсай. За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Энэ ипотекийн зээл